За миний энэ доор харагдаж байгаа бичлэг бол хужаад хуурамчаар үйлдвэрлэж байгаа виски. Арх, ус, өнгө амт оруулагч, химийн арилгатай бодис холиод яаж ингэж виски хийж байгааг би хэлж мэдэхгүй байна. Гэхдээ энэ нь өөрөө иргэдийн эрүүл мэндэд болон амь насанд асар их аюултай. Манайхан энийг ил болон далдаар маш ихээр оруулж ирж байгаа. Гэхдээ хүн энэ хуурамч вискинээс ашиг харж зарж иж болно. Гэхдээ энэний чинь ард хүний эрүүл мэнд амь нас яригддаг. Нэг гэр бүлийн асуудал, нэг өрх гэрийн асуудал яригддаг юм а. Үүлийн үрчин тань дээр буцаж ирэх учраас хужаад хуурамчаар үлдсэн арх виски бити оруулж ирж зарж нэг хохироогооч гэж уриалмаар байна. Мөн манайхан тэгдэг те дадвар 200 300 400 мянган төгрөгийн виски 20 30 мянган төгрөг болж хямдарлаа. Энэ бол яалтчгүй оригоо гэж зархлаар очоод худалдан аваад уудаг. Их хэмжээгээр уугаад те амь насаа алдсан хүртэл байдаг шүү дээ. Энэ явандаа хүний эрүүл мэндэд цаг хугацааны явцад хохирол учруулах нь ойлгомжтой. Та эдэн доорх бичлэгээс харж байгаа үстэй. Яаж ингэж маш хурдан өнгө оруулж байгааг ориг вискинээс нь ялгахад хүртэл ийм хэцүү. Миний хувьд та эдэн ард харагдаж байгаа. Би өөрөө арх вискинээс хол хүн. Харин энийг би цуглуулдаг. Гэхдээ арх виски хэрглэж байгаа би зарим иргэдтэй. Тэрнийг худалдан борлуулж байгаа зарим нэг хүмүүс энэ анхааруулга бичлэгийг хүргэж байгаа нь энэ юм аа. Тиймээс тэ үнэхээр тэр уумаар байгаа бол тэр ориг гээд за бүр болохгүй бол тэр дотоодынхоо үйлдвэрлэж байгаа тэр цагаан архинаас тэрнээс энэ хятадд үйлдвэрлсэн энэ виски амь нас эрүүл мэндэд чинь асар их хохиролтой шүү. Энийг л хэлэх гээд байгаа юм. Манайханд зарим нэг одоо тэ энэ архийг оруулж ирдэг хүмүүстээс анхааруулж хэлэхэд буцаад үүлийн үрчин тань дээр буу шүү. Тиймээс 5-10 цаасны ашиг хараад иргэдийг бигтэй хохироо.